Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 57. Сайн бацхан үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна уу. Ингээд та бүхэндээ Хэнтэй аймаг Чингис хотод болж өнгөрсөн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ Хэнтэй аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгон заргасантай холбогдуулан Хэнтэй аймагт олон бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. За үүний нэг жишг ажил болох Чингис хотын авто болон явган зам, ногоон байгууламж, гэрэлтүүлгийн ажил юм а. Уг ажлыг 2019 оны улсын төсөвт 10 тэрбум төгрөгөөр тусгасан бол нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр боллоо. Энэ жил гэрлэн сумын хэмжээнд томоохон бүтээн байгуулалт өрнөсөн жил болсон гэхэд онох биз. Зуны ихэнх сар аль хэдийнэ гараад ирэхэд засвар үйлчилгээ бүтээн байгуулалт тогтжилтын ажил хийгдээд ирдэг. 2016 онд улсын хурлын болон орон нутгийн хурлын сонгуульд Монгол Ардын нам дэвшүүлэн тавьсан хөтөлбөрийн томоохон заалт болох Чингис хотын авто болон явган замын ажил 2019 онд улсын төсвийн 10 тэрбум төгрөгийн ажил хийгдэхээр болж нээлтийн үйл ажиллагаа амжилттай зохион байгуулагдлаа. За манай Хэнтэй аймагт Монгол Улсын ерөнхий сайд хөрсөх сайдаар ахлуулсан засгийн газрын нэлээдгүй гишүүд оролцсон ажлын хэсэг бол 2 дахь өдөр ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд бол одоо Хэрлэн сум Чингис хотод хийгдэх автозамын ажил бас өнөөдрөөс ингээд эхлэхэд бэлэн болж байна. Ер нь бол 2016 оны улсын хурлын болон орон нутгийн хурлын сонгуульд Монгол Ардын намын дэвшүүлэн тавьсан тэр мөрийн хөтөлбөрийн нэг томоохон заалт бол энэ автозамын одоо сүлжээг сайжруулах, нэмэгдүүлэх. Тэр дундаа одоо манай Хэрлэн сумын Чингис хотын орон сууцнуудын гадна тогтчлтын ажлууд гэдэг энэ ажлууд нэлээдгүй тусгагдсан. Тэгээд энэ маань цаасан дээр биш амьдрал дээр хэрэгжиж эхлэж байгаад их баяртай байгаа. Ер нь бол одоо манай Чингис хотын одоо автозамын сүлжээ бол яг өнөөдрийн байдлаар бол 22.4 км ийм бетон болон асфальтын хүчилтэй зам байдаг. Гэтэл одоо бид нар ингээд энэ 2019 онд энэ сүлжээг дахин 10 км-ээр нэмэгдүүлэхээр болж байгаа. Тэгээ үүний хүрээнд бол одоо баг болгон дээр шинээр замууд тавигдахаар болж. Нэгдүгээр баг гэхэд одоо хангамжийн чиглэлийн автозам, хийдэн рүү явсан хийдэн суурингийн дундуур явган үний зам, 2 3 дугаар багийн одоо баазын дэлгүүрээр явсан замын хажуугаар явган үний замууд. За 4 дугаар баг дээр бол одоо хорхын зүүн талаар автозам, 5 дугаар баг дээр саргийн зүүн баруун талаар автозам. Мөн одоо тэр саргийн хорооллыг Баян мөнх хороолттой холбосон шинэ одоо 10 жилийн дунд сургуулийн урдуурах зам. Тэгээ мөн одоо тэр орон сууцны гадна тогтчлтууд одоо 10 жилийн урдлын А19, 17, 18, тэр 24, 27 тэгээ давхар дэлгүүрийн баруун талын орон сууц гэдэг нэлээдгүй замууд бол одоо ингэж хийгдэхээр болж байгаа. Энэ бол өөрөө нөгөө зам дагаж хөгжил ирдэг. Хот дотор бол зам дагаж одоо амар амаргалан байдал үүсдэг. Тэгээ цэвэр цэмцгэр байдал үүсдэг. Хотын өнгө үзмж нэмэгддэг. Оршин суугчдын одоо ая тухтай амьдрах орчин сайжирдаг гэдэг олон сайхан ийм дэвшилтэд одоо зүйлүүд гарч ирнэ гэж ойлгож байгаа. Энэхүү 10 тэрбум төгрөгийн төсөв ганцхан замын ажилд 100% зарцуулагдахгүй юм а. Тодорхойлбол 1-р багтай хангамжийн чиглэлд авто зам, явган зам, гэрэлтүүлэг. Хийдийн суурингийн дунд замын 2 талаар явган зам, 2-р багтай баазын дэлгүүрээс хойшоо явсан замын 2 талаар явган зам, 3-р багтай хуучнаар давхар дэлгүүрийн орчны орон сууцны байрны орчмын тогтжилт авто зам, явган зам, гэрэлтүүлэг. Мөн нутгийн дэлгүүр, миний дэлгүүрийн орчмын авто зам, 4-р багтай хорхын зүүн талын авто зам, явган зам, гэрэлтүүлэг. Мөн 1-р сургуулийн урд талд орон сууцны орчмын тогтжилт авто болон явган зам, авто зогсоол. 5-р багтай саргийн зүүн баруун талаар авто болон явган зам, гэрэлтүүлэг. Мөн сариг Баян мөнхийг холбосон зам, шин сургуулийн урдуур гэх мэтчлэн замууд хийгдэхээр болсон юм а. Мөн одоо Монгол Улсын засгийн газраас улсын хурлаас Хэнтэй аймгийг бол одоо түүхэн аялал жуулчлалын зам бүс болгон зарласан. Тэрний хүрээнд бол одоо манай Чингис хот бол одоо гадаад хотуудын аялал жуулчлалыг бол тосож авдаг, өдөн гаргадаг ийм одоо хот болно. Тэгээд энэ хотын өөрийн хөгжил дэд үтцийн энэ одоо хөгжлүүд бол бас нэлээдгүй чухал юм. Мөн одоо ингээд Хэнтэй аймагт 2019 он ганцхан зам биш. Дулааны станцын асуудлууд, цэвэрлэг байгууламжийн асуудлууд, 1-р сургуулийн одоо шинэ 1500 хүүхэдтэй шинэ хичээлийн байр, 3-р цэцэрлэгийн шинэ байр гэдэг олон асуудал энэ ерөнхий сайдын айлчлалын хүрээнд шийдэгдэж байгаа. За ингэснийхээ үр дүнд бол одоо Чингис хотод хүн аятаа тухтай амьдрахад
маш сайхан орчин бүрдсэн юм дэд үс хөгжсөн орчин үеийн сайхан хот болно гэж ингэж бодож байгаа. Иргэд бидний хувьд бол одоо бас төр засгаас ийм сайхан ажил арга хэмжээ хийж байна. Бид нэр энэ хоттой цэвэр цэмцгэр амьдрах, дэгтэй журамтай амьдрах энэ тал дээр бас бид бүхэн бас үүргээ биелүүлэх ёстой гэж ингэж бодож байгаа. Ингийн төлөө бас Эрдэнэ цумын засаг даргын хамгийн газраас иргэд рүүгээ ойртож иргэдтэйгээ аль болох асуудлуудаа ярьдаг, шийдвэрлэдэг байхын төлөө бас манай хамт олон хичээж зүтгэх ажил болно гэдгээ бас энэ дашрамт хэлье. За мөн одоо өнөөдөр Чингис хотыг дадлан чиглэлийн одоо зам баригдах ажил бас энэ өнөөдрөөс ингээ эхэлж байна. Энэ бол одоо бас манай аймгийн хөгжил, Чингис хотын хөгжил бас томоохон төлөвлөж болох ийм ажил бас эхэлж байна гэж ингэж харж байна. Ингэснээр Чингис хотын авто замын сүлжээ 30% нэмэгдэх бол Хэнтийн аймгийг аялал жуулчлалын бүс болгон зарсантай холбогдуулан цаашдаа олон бүтээн байгуулалт, ногоон байгууламж, зам засварлуу чиглэсэн ажлуудыг хийж хэрэгжүүлэх юм байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзүүлж та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээ. Зуны тэргүүн сарын шиний 2-ны бэлэгдсэн өдөр Ханхинтийн уулын аймгийн анхны сургууль болох 1923 оноос хойш өдийг хүртэл үйл ажиллагаагаа явуулж буй Хэрлэн лаборатори 1-р сургууль Алтан гадас содонгоор шагнагдлаа. Ханхинтийн уулын аймгийн анхны сургууль болох Хэрлэн 1-р дунд сургууль нь 1923 онд байгуулагдсан бөгөөд 1937 онд 7 жилийн сургууль, 1952 онд 10 жилийн дунд сургууль болон өргөжөж түүнээс хойш 96 дахь жилдээ сургуульд хүмүүжлийн ажлаа явуулж байгаа анхны түүхэн сургуулийн нэг юм а. Тэгвэл тус сургууль нь 2018-аас 2019 оны хичээлийн жилийнхээ төгсөлтийн босгон дээр энэхүү төрийн дэд Алтан гадас содонгоор шагнагдаж шагналаа. Ерөнхий сайдаас гардан авлаа. За, зуны тэргүүн сарын энэ сайхан шинэ 2-ны бэлэг өдөр давхар баяр тохиолсон энэ сайхан өдөр боллоо. Энэ манай Ханхинтийн ууган сургууль Монгол улсын ууган 13 сургуулийн нэг Өндөрхааныхаа үрт чандралан буусан 3 гэрээс гэрт амныхаа бороо засч ирсэн. Өнөөдөр 2560 хүүхэдтэй 146 багш ажилтнтай, хичээлийн 2 байртай ийм сайхан сургууль болоод байна. Тэгээ манай сургуулийн хувьд бол сүүлийн амжилтаар дурдах юм бол 2008 оны улсын тэргүүний сургууль, 2009 онд уулын сексийн үйл ажиллагаагаар улс тэргүүлсэн, 2010 онд улсын спортын шилдэг сургууль болсон, 2011 онд хүүхдийн спортын 4-р их наадмын шилдэг сургуулиар салгасан байгаа. За мөн бага дунд улсуудын шинжилсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэх туршлагын сургуулиар 2013 онд салгасан. Ингээд бага дунд улсуудын шинжилсэн хөтөлбөрийг хөдөөгийн 25 сургуультай түгээн дэлгэрүүлсэн чадвартай багш нартай, чадвартай сурагчтай ийм сургууль байгаа. Хэрлэн лаборатори 1-р сургууль нь түүхэн хөгжлийн явцдаа боловсролын аливаа шинжилэлд тэргүүн игнэнд байж, шинэ технологиг багш нартаа эзэмшүүлж, сурган хүмүүжүүлэх ажлаар 90 жилийн хугацаанд 15,000 гаруй сурагчдыг төгсгөн ажил амьдралынх нь гараанд үдэн гаргажээ. Мөн 1-р сургуулийн одоогийн үйл ажиллагаа явуулж буй хичээлийн байр нь үйл ажиллагаа явуулах боломжгүй өвлийн хүйтэнд хүүхдүүд гадуур хувцастайгаан суудаг. Дотор талдаа стандартын ариун цэврийн өрөө байхгүй, хан таазнасаа ус гоождаг, цуурсан зэрэг асуудал нэлээдгүй хүндрэл болоод байсан бол хуучин сургуулийн барилгыг агталж нурааж газар дээр нь 1500 хүүхдийн багтаамжтай шинэ барилгыг барихаар болж зураг төслийг аймгийн засаг даргад албан ёсоор хүлээлгэж өглөө. За, манай сургуулийн урд хичээлийн байр маань 1860 хүүхэд сурж байгаа 928 хүүхдийн хичээлийн байр 1961 онд ашиглалтанд орсон. Одоо ингээд 58 жилийнхаа нүрийг үзэж байна. Хойно шинэ хичээлийн байр бол 2016 онд баригдсан. Энэ маань бас хичээлийн 2 байрны хувьд 2.3 км-ийн хол зайтай байдаг. Тэгээ ингээд нийтдээ 1870 хүүхдийнхаа хичээлийн тоглог байрыг шийдэж байгаа гэсэн хичээлийн байр маань нийтдээ бүх лаборатори танхимуудтай, урлаг спортын заалтай, иж бүрэн орчин үеийн 1500 хүүхдийн сургалттай жишг сургууль болж байгаа маа. Ийхүү эзэн Чингисийн өлгийн нутгийн ууган сургууль нь Хэнтийн аймгийн Алтан гадас содонд Хэрлэн лаборатори 1-р сургууль гэх алдраар энэ цаг мөчөөс эхэлж дуудагдж эхлэхээр болсон бол түүхэн шагналаар шагнахад ууган сургуультай амьдралахын холбож олон жил ажиллаж хөдөлмөрсөн багш ажилчид сурж хүмүүжсэн сурагчдын нөрөх хөдөлмөр юм гэдгийг тус сургуулийн захирал онцолж байсан юм а. Дараагийн мэдээ. Монгол улсын шадар сайд хөрөсөх эрүүл мэндийн сайд сарын гэрэл тэргүүтэй эрхмүүд Хэнтийн аймгийн нэгдсэн эмнэлгийн нөхцөл байдалтай танилцж, эмч ажилчдын санал бодлыг сонсохоос гадна шаардлагатай тоног төхөөрөмжийг гардуулан өглөө.
Хинтээ аймгийн эрүүл мэндийн салбар 2018 онд ч гэлтгүй он гарснаас хойш иргэдийн чихийг дэлдийл гэж нүдийг нь бүлтийлгсэн асуудлуудыг олон түмэнд зарлаад амьдсан. Гисэн хэдий ч сар зүйлээс илүү сайн зүйл олонтой гэхэд нэг их буруутахгүй юм. Тухайлбал шинэ барилгатай болохоос гадна ард иргэддээ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ цагтуугаад нь хүргэх үүднээс хаалганаасаа эхлүүлээд л өнгө үзэмжээ сайжруулж цахим бүртгэлийг бий болгож зарим нэгэн он жилийн туршид эвдэрч гэмтсэн тоног төхөөрөмжүүдэд шинээр сольж хүнд сурталтай гэж иргэддээ зэмлүүлээд авдаг албан хаагчдынхаа сахилгад харилцааны соёл дээр нь тунчиг анхаарлаа хандуулан ажиллаж байгаа айл өрхийн нэг юм а. Монгол улсын шадар сайд хүрэлцүүх эрүүл мэндийн сайд саран гэрэлт хэрэгүүтэй эрхмүүд нэгдсэн эмнэлгийн нөхцөл байдалтай өнөөдөр танилцаж, эмч ажилчдын санал бодлыг нь солилцож, зарим нэгэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг гардуулж өглөө. 2017 оны 4 сард энэ байранд орсон байгаа. Шинжлэгдсэн тийм? Тий, шинжлэгдсэн. За ямар дэвшил гарч байна? Яг манай нэгдсэн эмнэлгийн хувьд бол 17-18 онуудад нэлээд олон хөрөнгө оруулалтууд хийгдсэн байгаа. Нэгдүгüрт бол хамгийн том хөрөнгө оруулалт нь болохоор компьютер томографтай болсон байгаа. Ингэснээр бол бид нэр хоёр дахь шатлалтаа бол гэмтэл, тарих нугасны гэмтлүүдийг онцлоод орон нутгатаа хийх боломж бол бүрдсэн байгаа. Одоогийн байдлаар бол бид нэр хоёр тархины хаалганд орчод байж байгаа. Дараагийн нэг юм нь болохоор тархины сахилгаан бичлэгийн аппарат болсон байгаа. Тархины сахилгаан бичлэгийн аппарат болохоор бас 2017 онд шинжлэгдээд ирсэн байгаа. Энэ болохоор бас бид нэр 3 дахь шатлал нөгөө гөрөвт ордог хүмүүс чинь заавал тархины сахилгаан бичлэгийн аппаратанд орох ёстой байдаг. Тэгээ бид нар бол эндээ бас асуудлыг шийдээд тархины сахилгаан бичлэгийн аппарат бол бичлэгээ хийгээд үйл ажиллагааны болж идэрч явж байгаа. Мөн дижитал компьютер дижитал эрентгийн аппараттай болсон байгаа. За манайх бол бүр 60 оны эрентгийн аппараттай байсан шүү дээ. Тэгээ маш их эвдрэлтэй шаардлага хангахгүй байсан. Одоо бол 3-4 парагсаар зураг авдаг. Зураг бол маш сайн тодтолтой. Хот руу ер нь явхаа болсон. За одоо сүүлд бол бас зөөврийн эрентгийн аппаратаас энэ болохоор бүх сумдуудаараа явж зураг авчин зургаа бол угаахгүй өөрөө хадгална. За ингэж идэвхтэй үзэлтгийг одоо хийснээр нөгөө сүрийг бол оншилж байгаа. Сая бид нэр ихэд борон дээр сумд бол уртлынхаа сумуудаар явцсан. Одоо бол яг одоогийн байдлаар хойц сумдуудаараа үзэлт нь явж байгаа. Энэ бол маш их ач холбогдол өгч байгаа. Ямар төрлийн өвчлөлт хамгаалж байна? Өвчлөлийн хувьд бол одоо нөгөө яг тархины одоо судасны эмгэгчлүүдийн харуултууд одоо тархины цус хангамжийн эмгэгчлүүд тэгээд энэ бол айгүйх нэгдүгüрт орж байна. Дараагийн асуудал манайх бол нөгөө Сүхбаатарт орно гэдэг нөгөө засмал замтай холбоотой учраас аваар осол гэмтэл маш их байгаа. Энэ дэр бол одоо бид нар тоол хийж болж чадахгүй. Ер нь бол гэмтэл ихтэй хүний эндэгдэл нас оролт бол энэ дээр л бас их байгаа. Энэ компьютер томограф чинь хамгийн сүүлийн үе. Энэ 32 зүслэгтэй одоо нуруу нугас тархины одоо гэмтлүүдийг бол одоо хаана харуулт байна, сарвалт маань хаана байна, аль хэсэгтэй байна тий гэмтлийн юм бол одоо хаана цус хурцсан байна гэдэг бол онцлох ийм бүрэн боломжтой. Бас нэг түнхний одоо яран түнхний яах бас манад ирсэн байгаа. Ингэснээр бол одоо түнхний гажиг эрт илрүүлнэ. Төрсөн яра болгон бод ийм түнхний одоо яхаар заавал харуулсан байх хэвээр. Хөрөнгө оруулалтууд нэлээд төвлөрч байна. Ер нь аюул сайн хийгдсэн байгаа. Тэгээд сая хамгийн сүүлийн байдлаар бол 240 хэдэн сая төгрөгийн яхаа аппарат ирсэн байгаа. Энэний онцлог нь болохоор нөгөө элэгний хатварлыг одоо эхний одоо тийм шатанд онцлогоор маш тийм давуу талтай. Тийм учраас нөгөө одоо элэгний хавдар гэдэг юм маань одоо эрт онцлогдох нэ гэдэг юм асуудал байж байгаа. Нэгдсэн эмнэлгийн томографийн аппаратаас эхлүүлээд 240 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмжүүдийг орон нутгийн төсвийн тусламжтайгаар авч түүнийгээ ашиглаж орон нутагт хийгдэх боломжгүй нарийн мэс заслуудыг хийж байгаа талаар эмнэлгийн удирдлагуудын төлөөллүүд хэлж байсан юм. Мөн Сүхбаатарт орнодын машинууд аймгаар дайран өнгөрдөг учраас аваар осол гарсан тохиолдолд гэмтсэн иргэдийг зөөж аваачих яаралтай тусламж үзүүлэхэд хүндрэл бэрхшээлүүд гарч байгаа талаар онцолж байлаа. Ерөнхий сайдын ажлын хэсэг нөхцөл байдалтай танилцсны дараагаар эмнэлэг шаардлагатай байгаа амьсгалын аппарат 10 ширхэг ор 32 сая төгрөгийн пургаан тус бүр 2-ыг Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлэг болон Бачирээ сумын эрүүл мэндийн төвд гардуулсан өгсөн юм а. Яамдын сайд ажлын хэсгийнхэн ирж ажиллаж байна. За энэ үеэр бол одоо бас нэгдсэн эмнэлгийн маань үйл ажиллагаатай танилцж за нэгдсэн эмнэлэгт одоо хийгдэж байгаа оншилгоо эмчилгээний одоо тоног төхөөрөмжүүд хүчин чадлуудтай одоо үйл ажиллагаа
За мөн одоо энэ эдгээр үйл ажиллагааг одоо улам цааш нь сайжруулах, за эмч эмнэлгийн мэрэгчлэнүүдийн одоо чадварыг нэмэгдүүлэх, сайжруулах, сургахын нөхцөл боломж одоо танилцаач ажиллалаа. Тэгээд энэ үеэр одоо аймгийн нэгдсэн эмнэлэгт яаралтай түргэн тусламжийн автомашин, фургон автомашин, за мөн Бачирээт суманд маань одоо бас хамгийн тулгамдаад байгаа асуудал бол түргэн тусламжийн автомашины асуудал байсан. Энийг одоо шийдвэрлэж гардууллаа. Тоног төхөөрөмж эмнэлэг твтэй эмчлүүлж байгаа одоо хүмүүсийн ая тухтай байдал, үйлчлэгээний одоо хамгийн наад захын хэрэгцээний функционал олон үйлдэлтэй энэ орыг бол одоо 10 ширхгийг гардуулж өглөө. За мөн хүчил төрөх хөтөлбөрүүлэгч, за өвч шарлагын аппарат болон биднэрт одоо хийгдэж эхлэхэд нэр шаардлагатай байгаа нярайн одоо дутуу нярайн эмчилгээний амьсгалын аппарат бол маш чухал шаардлагатай байсан. Энэ одоо тоног төхөөрөмжүүдийг маань гардуулж өгсөнд одоо эрүүл мэндийн салбарынхаа нийт эмч мэрэгчлэлтэн ажилтнуудын өмнөөс одоо талархаж байгаагаа илэрхийлье. Цаашлаад эрүүл мэндийн салбар маш хүнд салбар учраас орон нутгийн эмч ажилчдыг боловсрол болон бусад зүйл дээр нь анхаарч ажиллахаа илэрхийлэхээс гадна эрүүл мэндийн салбарын ажилчдыг хүлээн авч уулзах үүднээс уулзалтыг зохион байгуулах түнчлэн шинээр сүрьегийн эмнэлгийн шинэ барилгын талаар шийдэлт хүргэх ажлуудыг хэлэлцэх юм а. Монгол Улсын ерөнхий сайд хөрөс сүхээр ахлуулсан ажлын хэсэг Чингис хотод хийх айлчлалаа төрийн албан хаагчтай хийх уулзалтаар эхлүүллээ. За энэхүү уулзалтын дараагаар Хэрлэн сумын ууган сургуулиулах 1-р сургуулийн нөхцөл байдалтай танилцсан юм а. Ерөнхий сайд хөрөс сүхээр ахлуулсан ажлын хэсэг энэ сарын 5-наас эхэлж 10-ны хүртэл Хинтээ аймагт ажиллахаар болсон. Тэрбээр Хэрлэн суманд ажиллах ажлын айлчлалаа төрийн албан хаагчтай уулзаж сахилах хариуцлагыг дээшлүүлэх, төрийн албаны хүнд сурталыг арилгах төсвийн мөнгийг үр ашигтай зарцуулах чиглэлээр үүрэг өгөх уулзалтаар эхлүүлсэн бол боловсролын салбартаа уулзах уулзалтынхаа хүрээнд Хинтээ аймгийн ууган сургууль болох 1-р сургуулийн нөхцөл байдалтай танилцсан юм а. Бодож их орныхоо төлөө зүтгэж амьдраарай гэж одоо дүүнэгтэй захиж хэлхийг хүсэж байна. Бид сайхан их оронд амьдарч байгаа шүү. Манай их орн шиг ийм сайхан их орн энэ хорвоодор их цөөхөн билээ шүү. Тэр судаанд алга болж байгаа инхийн сахиулах ажиллагаанд оролцож амь насаараа их орноо төлөө тэмцээ дэлхийд Монгол улсын цэрэг эрсийн нэрийг өндөр төлж яваа цэрэг ах нар чинь цэрэг эгч нар чинь намайг дамжуулж хэлээрэй гэж захисан шүү. Манай их орн шиг аим аз жаргалтай сайхан улс энэ дэлхийд дээр аюул ховорхон юм байна гэдгийг бид нар өөрсдөө бие сэтгэлээрээ мэдчихэж байгаамаа гэж. Тэр хүмүүс Афганд алба хаасан, Иракт алба хаасан, Суданд алба хаасан ийм одоо цэрэг эрс ах эгч нар чинь загсан. Тийм учраас тэр хүмүүс эх орныхоо үн цэнийг өөрсдөө мэдэрч байгаа шүү дээ. Ямар сайхан улс бид нар амьдарч байна гэж. Тийм учраас улсаа улам сайхан хөгжүүлэхийн төлөө миний дүүнрийн одоо ирээдүйн хэрэгжилч нэг чухал шүү. Тийм учраас дүүнэртээ одоо дахин аз жаргал хүсье. Хинтээ аймгийн ууган 1-р сургуулийн 60 гаруй жилийн түүхтэй байранд үйл ажиллагаагаа явуулдаг бөгөөд 1500 гаруй хүүхэд тус сургуульд суралцаж боловсролын өвшимээс хүртэн суугаа. Тус барилга нь нэг давхрын хойд хан таазнаас эхлүүлээд модон өмгхэрч, мөөгөнцөртөж, хагарал үүссэн ч Хэрлэн суманд амьдарч буй ихэнх хүүхдүүд тус сургуульд харьяалагдаж суралцдаг бөгөөд 2016 онд өргөдгөл болгож аймгийн хойд талд шинэ барилгын халаалтыг шийдэж ашиглалтанд оруулсан ч багш нар хичээлээ заахад цагтаа заах боломжгүй зэрэг асуудлууд ихээр гарч үүнийгээ дагаад Чингис хотын ууган сургууль 2 хуваагдана гэсэн явган яриач сошиал ертөнц иргэдийн дунд гараад амьдсан. Тиймээс 1500 хүүхдийн багтаамж шинэ сургуулийг барихаар болж зураг төслийг нь бэлэн болгож барилгын ажлыг яаралтай эхлүүлэх шаардлагатай байгааг ерөнхий сайдад аймгийн сургуулийн удирдлагууд уламжилж байлаа. За манай сургууль энэ жил улсын хэмжээний жишг одоо ийм аян өрнүүлэхээр үйл ажиллагаагаа эхлээд ингээ 2 дугаар шатнд явагдаж байгаа. Энэ маань ямар аян бэ гэхээр бүтээлчээр ном уншаад тэрийнхээ хүүхдүүд одоо ингээ жилтгэл тавьж үеийнхээ найз нөхдүүдэд ингээ сонирхуулах ийм аян өрнүүлж байгаа. Энэ аяны маань одоо аймгийн засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчийн хурлаас ингээ ивент итгэсэн ийм аян одоо 2 дугаар шатнд явагдаж байгаа. За энэ аянаа бид нар бол маш их том ансын харантай харж байгаа. Энэ аяныгаа бол улсын хэмжээнд жишг болгож ингэж одоо өргөжүүлэх, хүүхдүүдийг цахим орчноос холдуулах, одоо номтой нөхөрлүүлэх ийм үр дүнтэй аяныг ингэж өрнүүлж байгаа. Энэ аяны маань хүрээнд одоо 10 дугаар ангийнхан энэ жил хамрагдаад байгаа. За ингээ манай хүүхдүүд өөрсдөө үр дүн нөгөө хүүхдүүд дээр маань бодитоор ингэж гарч байгаа учраас биднэрт бол маш их гоё урам зоригтой энэ аяныгаа бол олон одоо санхүүжилтээр хийж
Мөн энэ үеэр хэрлэн лаборатори 1-р сургуулийн сурагчид өөрсдийнхөө сурч мэдсэн зүйл болох даралтад хөгжмийн зэмсгээр хөгжим дарж сонирхуулахаас гадна зургийн дугуулангаар хичээлдэг сурагчид өөрсдийнхөө зурсан бүтээлийг хүрэлцэн ирсэн сайднаар тусгал болгон гардуулан өгснөөр боловсролын салбартай танилцах уулзалт өндөрлсөн юм а. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Маргаашийн мэдээллээр иргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй. Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг сагалдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 7